За яса. Харин аль нь ч яа хуруу гас гээд тусгараад. За нэр нь юм блээ? Яруу. Яруу хэдэн настай? 12. 12 тий. Оо манай итгэлтэйг адилхан настай хүүхдээ юм байна шүү дээ. За аль юу? Энэ ч нараад. За, энэ ч надад байх. Оо, энэ үү? Гайгүй биш үү миний хүү? Хм? Би чамаг чинь бас нилээ их сандраад байгаа болохоор нилээ бас их зүсээд их цусмус яасан болоо гэсэн чи их гайгүй биш үү? За, энэ ч чамд баалт гэж үгэ. Тэгэхээр манай саний охин итгэл маань бас чамтай яг нэг үеийн тийм ээ яг нас нь бол адилхан охин. Тэгээ чамаа бодох юм бол бас нилээн хүнд өвчнөөр өвдсөн хүүхэд байсан. Тэгээд итгэл маань бас нилээн сайн сэтгэлийн тийм их тэнхээтэй хүүхэд байсан учраас эмчийнхээ өгсөн эм тариа, аав ээжийнхээ өгөнд их сайн ороод төвчээр сайтай байсан учраас тэр их хүнд өвчний цаана гарч чадаж эдгэрсэн охин байна. Тэгэхээр миний охины энэ юу бол хажууд нь бас маш хөнгөн хэлбэр юм төсөгдсөн байна. Тэгэхээр үүнээс хойш миний охин бас яг ийм хүн юм гэдэг. Тийм хартай нь. Тийм ээ ойлгож байгаа. Гэхдээ итгэлийн өвчний хажууд бол чиний өвчин бол ерөөсөө маш хөнгөн хэлбэр заяа. Тэгэхээр ер нь ямар нэгэн өвчин туслаа өвдлөө гэж бодход бол хамгийн нэгдүгээр эм таринаас илүү сэтгэлийн тэнхээтэй байж ч энэ өвчний ард гар тийш үү дээ миний хүү заяа. За. За эм чинь чамд энийг боогоод өгье дөө. За тэгэхээр миний охины энэ цусцлт нь бол маш их хөнгөн хэлбэрийн цусмос ерөөсөө гараа алдаагүй ийм хэлбэрийн тийм цусцлт байна. Тэгэхээр үүнээс хойш миний хувьд бас яг тийм хурц эрэмхтэй зүйл, утга шүүхтэй харьцахтай маш болгоомжтой харьцаарай. Тэгээ ерөнхийдөө бол манай чиний өмнө үзүүлсэн охин бол чиний энэ гал цуснаас илүү маш их тийм хүнд өвчтэй охин байсан. Тэгээ уг охин маань бол маш их тийм сэтгэлийн тэнхээ төвчээр сайтай хүүхэд байсан учраас одоо энэ хүүхдийн өвчний эдгэрэлтэнд бол уг хүүхдийн маань бас сэтгэлийн төвчээр тэнхээ маш их үр гүйцэтгсэн. Тийм учраас яг манай энэ ихтгэлтэй адилхан тийм ээ их тийм сайхан сэтгэлийн тэнхээтэй өөртөө ихтгэлтэй өвчний эдгэрэлтэнд бол хамгийн гол нь одоо энэ тариа гэхээсээ илүү тийм ээ би эдгэн би зүгээр болно би сайн болно гэж ингэж бодох юм бол энэ өвчний цаана бол 100% итгэж чаддаг. За тэгэхээр миний охин бас яг энэ хүн шиг айлтгай юм сайхан сэтгэлийн тэнхээтэй байна шүү. За за одоо ингэж болоо. За яа. Тэгээд 3 хоногийн дараа эмчтэй тавьж үзүүлээрэй. За. За. Баярлалаа. За. Одоо тэгээ зүгээр яруу. Аа. Энээс илүү гүн зүссэн болвол яа нүд идгэрэхгүй шүү дээ, тий? Та нар одоо ер нь альва юмд жоохон болгоомжтой хандж явах хэрэгтэй хүүхдүүд ээ. Юм ер нь багаас эхэлдэг шүү дээ. Үнээс хойш бүр үнээс илүү айх төр юм болохыг алиг тэр гэх үү, тий? Аа. За. Одоо тэгээ зүгээр аа. Чи ихчтэй тусалсан уу? Та хоёрыг их сандралдаж гүйлцсэн гэд яруу надаа ярьсан шүү дээ.
За чи яаж ихтэй тусалсан? Би үүрэл. Үүрэл гарсан. Тийм үү, сайн биш. Наад бол гарах юм биш тийм. Бараг ойлгож ирсэн шүү. Тийм. Чи яаж тусалсан? Юу? Бандажгүй гэл юм болоо. Намайг байхгүй байхад таагүй их сандарсан байна тий. За тэгээд супер мамыгаа байхгүй хооронд дур янз янз юм тохиолдсон. Тэгээд миний хүүхдүүд ямар нэг юм тандахтай болгоомжтой хандчихэ. За ёо. Тэгэхгүй бол аюултай штэ. Тэгээд надаас дандаа асууж агараа за. За. Би тэр охиныг их хөрөвчөн. Энэ хуруугаа төвчөн юуч биш юм билэ. Тэр охин тийм их хүнд өвчтэй мөртлөө надаас төвчээртэй байсан штэ. Тэгээд бас яруугийн тэр охиныг өрөвдөж байгаа сэтгэлд нь бид нар бас маш их баярлж дээ тэ. Би тэр нь туслахыг их хүсэж байна. Гэхдээ яаж туслах нь мэдэхгүй л байна. Яг зөв яруу гээлдэг яг үнэ. Мэдээч хам туслах гэсэн сэтгэл байна гэдэг чинь хамгийн их баярлуу шүү дээ зүйл тэ хүүхдүүд ээ. За тэгэхээр би нэг библиэс нэг түүх уншиж өгье. Марх номны 2 дугаар бүлэг дээр байдгийг. Дуулга библи аваад өгдөө. За. Марх номны 2 дугаар бүлэг дээр нэг гайхалтай түүх болсон байдгийг. Тэгээ бүгдээрээ энэ түүхийг хамтдаа сонсъё за. За энд саа өвчтэй хүний тухай нэг юм болсон үйл явдлыг би танарт уншиж өгье. Саа өвчтэй хүн. Хүмүүсээ Назар хотын нэгэн гайхамшигт хүний тухай танар сонссон уу? Тэр ямар нэгэн өвчтэй хүнийг эдгэж чаддаг гинэ гэсэн яриа салхинаас хурдан тархаж гинэ. Маш олон өвчтэй хүмүүс Есүсийг дагаж түүний хийсэн бүхнийг харж байлаа. Есүс согор хүнд харааруулж, дүлийн хүнийг сонсгодог болгож, хилгүү хүнийг ярьдаг болгов. Есүс бүхий л өвчнийг эдгэж байлаа. Имчил чадахгүй өвчин гэж түүнд байсангүй. Ертөнцийн эзэн түүнд хүнийг эдгэх онцгой хүч чадлыг өгсөн юм. Есүсийн хийж байгаа эдгээр гайхамшигт үйлсийг хараад хүмүүс түүнд маш ихээр итгэн даагдаг болжээ. Тэр нутагт нэгэн саа өвчтэй хүн байлаа. Тэр хүн өвчнөөсөө болоод босож чадахгүй байнга хэвтэр твтдэг байжээ. Түүний найзууд нь Есүсийг олон гайхамшигтай зүйлүүдийг хийж байгааг сонсоод өвчтэй найздаа туслахаар шийджээ. Тэгээд тэр дөрөв найзыгаа дамнуурган дээр тавиад Есүсийн байгаа газар руу явж гин. Тэднийг Есүсийн сургаал зааж байсан байшингийн гадаа ирэхэд олон хүн цуглараад дотогшоо орох ямар ч боломж байсангүй. Тэр дөрөвт нэгэн мэрэгэн санаа төржээ. Тэд байшингийн дээврийг цоолон нүхээр нь дамнуурхтай өвчтөө найзыгаа буулгажээ. Есүс тэр дөрвийг харлаа. Тэдний нөхрөө хайрлах хайр бас өөрт нь хичнээн итгэлтэй байгааг хараад Есүс саа өвчтөнд хандан чиний гимиг цагаатглаа гэж хэлв. Харин тэгтэл тэнд байсан сургаал номлогчд гимт хүнийг ертөнцийн эзнээс өөр хинч цагаатгах чадахгүй шүү дээ. Тэр яаж ингэж хэлж зориглоно вэ? Химээ хоорондоо буруутан ярилццгаалаа. Чиний гимиг цагаатглаа гэж хэлэх нь бос дамнуурга үрээд алах гэж хэлэхээс хэцүү нь үнэн. Гэвч ертөнцийн эзэн надад энэ хоёрыг хоёулангийн хийх хүч чадлыг надад өгсөн гэдгийг танарт үзүүлье гэд өвчтөнд хандан бос дамнуурга үрээд алах гэж хэлэхэд өвчтөө хүн эдгэрэн босоод явлаа. Энэ бүх үйл явдлыг харсан хурсан олон Есүсийг хүнд итгэн биш ирчээ.